зохицуулалтын ажлын тайлан нэвтрүүлэг, хүл тогтоох ажлын хүрээнд хийсэн ажил, улсын хурлын гишүүн, төрийн байгуулалтын байнгын орон дарга сандгийн бямцогт хүл тогтоох үйл ажиллагааны туршлага, иргэд сонгогчдын үг санал тулгуурлан, улс орны хөгжил дэвшил, иргэдийн ахуй амьдралтай шууд холбоотой олон арван хууль эрх зүйн орчныг шинтгэн сайжруулахад анхаарал хандуулан ажиллаж байна. Энэ хүрээнд 2016-аас 2020 он нийт 30 хуулийг бий даажуулан гишүүдийн хамт санаачлан боловсруулж улсын хурлаар батлууллаа. Энэ үзүүлэлтээр энэ удаагийн парламентод хамгийн олон хууль бодлого санаачилж батлуулсан төрийн түшээ болж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт. Үндсэн хуульд өөрчлөлт оруулах асуудал сүүлийн 20 шахам жил хэд хэдэн парламент хамжийн эрэгцсэний эцэст 2019 оны 11 сарын 14-ний өдөр улсын хурлаар батлагдлаа. Үүнд бямцогт гишүүн, ерөнхийлөгч, ерөнхий сайдарын анхаарсан зөвшөөрлийн ажлын хэсгийн нарийн бичгийн даргын хувь, төрийн байгуулалтын байнгын орооны даргын хувьч оройлох үүрэгтэй оролцсон юм. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр өмнөд ордуулсан 7 өөрчлөлтийг зассны дээр улсынхаа тусгаар тогтнолыг улам баталгаажуулж, урт хугацааны хөгжлийн бодлоготой байх асуудлыг хуульчилж, байгалийн маягийн ард түмнээсээ асууж шийдвэрлэх, үр өгөөжийг нь тэгш хүртээх, давхар дээлийг нэмгэлж, 21 аймгийн төвийг хотболгон хөгжүүлэх, төсвийн зардал нэмдэг улсын хурлын үрлэгийн эрх мэдлийг хязгаарлах, улс төрийн намуудын санхүүжилт ил тод байж, бодлогын нам болох эрх зүйн үндсийг тавилаа. Арслагдсан хүсэн аж ахуйн нэгж 10 дахин бага татвар төлнө. Татварын баг цөлийн шинжилгээний хүрээнд нийслэлээс 1000 км зайд арслагдсан аймаг суманд бизнес эрхэлдэг бол 90% татварын хөнгөлт үзүүлдэг боллоо. Арслагдсан хүсэн аж ахуйн нэгжүүд 10 дахин бага татвар төлөх энэ хууль 2020 оны 1-р сарын 1-ээс эхлэн хэрэгжиж байна. Хүүхэд бүрт хүүхдийн мөнгө. Бямцогт гишүүний санаачилсан хүүхдийн мөнгөнд идэвхжийн талаар авах зарим арга хэмжээний тухай тогтоол батлагдсанаар 2020 оны 1-р сарын 1-ээс эхлэн хүсэлт гаргасан хүүхэд бүр хүүхдийн мөнгө авч эхэллээ. Үдийн цаг, үдийн хоол болгов. 2020 оны 9-р сарын 1-ээс үдийн цаг, үдийн хоол болгох хууль хэрэгжиж эхэллээ. Ингэснээр хүүхдийн насны онцлог тохирсон эрүүл, аюулгүй хоол хүнсээр хангах, зөв зөвхөн хооллох, дадал төлөвшүүлэх боломж бүрдэж байна. Гэр бүлийн хүчирхийлэл буурч байна. Гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулийг санаачилж батлуулснаар гэр бүлийн хүчирхийллийг гэмт хэрэг тооцдог болж, хүүхэд эмэгтэйчүүд хүчирхийлэлд өртөж, эрхэн зөрчигдөхөөс хамгаалагддаг болов. Өмнөх оны мөн үеийн харьцуулахад гэр бүлийн хүчирхийлэл 30% буураад байна. Хил халдшгүй дахин хилчид хангам цайтай болов. Хилийн тухай хууль шинжилэн батлагдсанаар хилчдийн ахуй хангамж, нийгмийн хамгааллын асуудал шийдэгдэж, хилчдийн хүнс, хувцсны хангалт, цалин хөлс урамшууллын хэмжээ нэмэгдэн, хилийн зөрчил 5 дахин буурлаа. Эрүүгийн эрх зүйн шинтгэл хийгдэв. Эрүүгийн хуулийн шинтгэлээр авилга, албан тушаалын хэрэгт оногдуулах ялын бодлого улам чангарч, малын хулгайд хатуу чанга ял оноодог болов. Цагдаагийн албыг цэгцэлж, нийгмийн асуудлыг нь сайжруулв. Цагдаагийн албаны тухай, дотоодын зэргийн тухай хуулиар ээдрээ төвхтэй байдал ороод ирсэн энэ салбарыг эмхэнд нь оруулж, эрэмт цол, ажиллах нийгмийн балхайг нь хангаснаар цагдаагийн албаагчдын ажиллах урам зоригийг нэмлээ. Бүрдгэл төгөлдөршөж үйлчилгээ ойртов. Бүрдгэлийн баг цөлөө шинжилгээснээр төрийн үйлчилгээнд жиндардаг бүрдгэлийн үйлчилгээ иргэндээ илүү ойртож, энэ салбарт ил тод, шилэн байдал бодлоор хэрэгжиж эхэллээ. Иргэний үнэмлэх, гадаад паспортын захиалга, хуулийн этгээдийн бүрдгэлийг бүрэн цахимжуулв. Эмнэлгийг эрүүлжүүлэхээс салгав. Согтууруулгуудаа итрүүлэн хэрэгжсэн этгээдийг албадан эрүүлжүүлэх тухай хууль батлагдсанаар эмнэлгийг эрүүлжүүлэх болгосон алдааг засаж цэгцэнд нь оруулв. Нэг журам дээрээсээ эхлэх хууль батлав. Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулв. Гишүүд хуралдаа сулгуу тасалдаг, хоцордог зөвсгүй асуудал хариуцлага тооцдог болж, бусдын өмнөөс ирж бүртгүүлдэг, санал өгдөг уудуу тайвлыг таслан зогсоож, улсын хурлын гишүүн ирдзээ бусдын адил биеийн давцахгүй өгдөл болох хурууныхаа ихээр бүртгүүлдэг, саналаа өгдөг байхаар хуульчлав. Сэргийн тэтгэвэр тэтгэмж буурхаас хамгаалав. Сэргийн албан агшин тэтгэвэр тэтгэмжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулснаар зэвсэгт үчин хил, цагдаа, онцгой байдал, тагнуул, шүүхэн шийдвэр, шүүх шинжилгээ, авилахтай тэмцэх газар гээд үндэсний аюулгүй байдлыг хамгаалах чиг үүрэгтэй байгууллагад ажиллах ёстой тэтгэвэр тэтгэмж 30-70 мянган төгрөгөөр буурах эрсдэл үүсээд байсан гажуудлыг заслаа. Гэмт хэрэг зөрчлөөс сэргийлж тэмцэн. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль батлагдаж, хүчин төгөлдөр хэрэгжиж эхэллээ. Гэмт хэрэг зөрчлийн эсрэг иргэн бүр тэмцэг, гэмт хэрэг зөрчлийн талаар үнэн бодит мэдээлэл өгсөн иргэнийг урамшуулах, бүх нийтийн эрх зүйн боловсролыг дээшлүүлэх бодит боломж бүрдлээ. Шүүх, прокурор, шүүхэн шийдвэр, арбитрийн хуулийг шинжлэв. Хууль шүүхийн байгууллагуудын хуулийг шинжилж, хүн бүр хууль шүүхийн өмнө эрх тэгш байх, хүний эрх хэрэгжлийг хангах, үндэсний язгуур эрх шигийг хамгаалах, үндсэн хуулийн зарчмыг бодитоор хэрэгжүүлв. Нөөтийн дал хүртэл хувийг иргэдэд буцаан олгох хууль санаачлав. Нэмэлт зөвлөлтийн албан татварын буцаан олголтын хувь хэмжээг нэмэгдүүлэх энэ хууль батлагдсанаар иргэдэд очих буцаан олголтын мөнгө нэмэгдэнэ, татварын орлого өснө, нөөтлөгчийн тоо нэмэгдэнэ, далд эдийн засаг бүрэн ил болно, төсвийн орлогын тогтвортой өсөлтийг хангана, нөөтийн тухай хуулийн хэрэгжилт илүү сайжирна.
Үйлдвэрлэл технологийн паркын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулна. Ажлын байр хамгийн их бий болгож, нэмэн өртөг шингээдэг хөнгөн үйлдвэрийн салбар эдийн засгийг солонгуулах ажил бүгдэлтэй. Үүний тулд үйлдвэрлэл технологийн паркын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахыг зорьж байна. Шинжлэх ухааны технологийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулна. Үйлдвэрлэл өөрчлөлт орсноор шинжлэх ухааны технологийн үйл ажиллагаа илүү тэлж өгчнө. Эрдэм шинжилгээний байгууллагын санхүүгийн чадвархийг бэхжүүлнэ. Шинжлэх ухааны технологийн олтыг эдийн засаг бизнесийн салбарт нэвтрүүлнэ. Төрөө судалгаа хөгжүүлтийн ажлын санхүүжилтийг нэмэгдүүлнэ. Зөвшөөрлийн тухай хууль. Зөвшөөрлийн тухай хууль батлагдсанаар зөвшөөрөл төгс болсон нь чөлөөтэй болно. Зөвшөөрлийн тоо 3 дахин буурна. Зөвшөөрөл дагсан авилга хүн суртал арилна. Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын орооны дарга болов. 1990 оноос хойш тасралтгүй парламентд сууж байгаа 1992 оны үндсэн хуулийн эх хөрөгч Лүндэж Янсан гишүүнээс Монгол улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын орооны даргын өндөр хариуцлагатай үүрэгт ажлыг хүлээн авлаа. Алсын хараа 2050 Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримтлал 2030-ыг боловсруулж батлуулсан туршлага дээрээ тулгуурлан урт хугацааны хөгжлийн бодлого Алсын хараа 2050-ыг улсын хурлаар батлуулах ажлын эсгийн алхагчаар томилогдов. Төрийн байгуулалтын байнгын ороо хийсэн ажлаа тайлгнала. Төрийн байгуулалтын байнгын ороо намрын ээлж чуулганы хугацаанд 21 удаа хуралдаж, хуулийн төсөл 29, тогтоолын төсөл 16, албан тушаалтын томилог чөлөөлөх асуудал 7, хууль тогтоомжийн төслийн хилцэг эсгийн 18 санал дүгнэлт, анхны хилцүүлгийн 11 санал дүгнэлт, 6 танилцуулга гаргаж, байнгын орооны 5 тогтоол баталжээ. Үндсэн хуулиа дээрлэх зарлиг болохыг ерөнхийлөгчөөс хүслээ. Монгол улсын тусгаар тогтмол, бүрэн эрхт байдал, хүний эрх эрх чөлөө, төр ёсны баталгаа болсон Монгол улсын үндсэн хуулиа эрхэмлэн дээрлэх тухай зэрлэг болохыг ерөнхийлөгчөөс хүссэн албан тоог явууллаа. Ховдоо гэсэн сэтгэл зүтгэл. Улсын хурлын гишүүн Ховд аймгийн нутгийн зөвлөлийн дарга Бэмцэг төрөлх хог нутгийнхаа хүн ард өвжил дэвшлийн төлөө олон ижил санаачлан хийж хэрэгжүүлж байна. Энэ хүрээнд өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлыг төвчлэн хүргэе. Зугаатай дурсамжтай цуслангийн нэг өдөр. Гишүүний ажлаас манхан мөс талтай үеинч буян сумдын цуслангаар 2 жил дараалан цуслангийн нэг өдөр өдрлөг зохион байгууллаа. Энэ үеэр хөдөөгийн иргэдэд улсын 1-р төв имлэг, төвийн тусгай албаачд нэгдсэн имлэг, гүсийн уншлахын имлэгний төвийн дотор эмэгтэйчүүд, жих хамар хоол, уламжлалын чиглэлээр мэрэгсэн нарийн мэрэгжлийн 10 гаруй эмчийн бүрэлдэхүүнтэй багийн эрүүл мэндийн үзлэгийг тамруулж, урлагийн тоглолт, кино үзвэр, үс цас хөвөлчлөө үзүүлж, олон төрлийн өвчин дурлалдаан тэмцээн, тоглоом наадхаа зохион байгууллаа. Тус арга хэмжээнд 5 сумын 11 багийн 6,000 гаруй иргэн хамрагдлаа. Нутгийн намар өдрлөг. Нутгийн намар өдрлөгийг аймгийнхаа Бичиг, Тахилт, Наран, Баатар хэрхэн багийн иргэдийн тунд 2 удаагаар зохион байгууллаа. Энэ үеэр өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлынхаа иргэдэд мэдээлэл өгч, 50 настан тодруулж, урлаг спортын цэнгүүн зохион байгуулж, намрын нэгэн дурсамжит өдрийг хамтдаа хөдлөв. Элэг бүтэн хов. 2016 онд Монгол Ардын намын мөрөөдлөхөрийг боловсруулах ажлын эсгийг ахалж байхдаа Элэг бүтэн Монгол хэлбэр хэрэгжүүлнэ гэсэн зорилт оруулж, үр дүнд нь 45,000 хүн элэгний цэ вирусээ эмчлүүлээд байна. Тэгвэл 2019 онд Элэг бүтэн хов төлбөрийг зарлаж, аймгийн төв болон бүх сумдад хэрэгжүүлгээр ажил нь эхлээд байна. Миний хувьд язгуур урлагийн анхдугаар их наадам. Улаанбаатар хотно Ихрийн сэтгэл дэвсэг нэр тавдын авиас бүлэгтний нэгэн дор хуранчулсан энэ наадам сум сумын авиас бүлэгтнүүд оролцож дэлхийн үд бүртгэгдсэн язгуур урлагийн гайхамшгийг багтан цэнгүүллээ. Зах дээр бизнес эрхлэгчдээ эрүүл мэндийн үзлэгийг хамруул. Ховд баруун мөсийн төв захын 500% бизнес эрхлэгчээ 13 төрлийн нарийн мэрэгжлийн эмчтэрийн үн төлбөргүй үзлэг оншлохонд хамрууллаа. Ховдод волейболын спорт хүчээ авлаа. Ховд аймгийнхаа волейбол холбооны тэргүүн боллоо. Тэгвэл 2019 онд зохиогдсон волейболын тэрчүүдийн улсын аварга шалгаруулах тэмцээнээс Ховдын эмэгтэй баг тэмцэгчид Хинтэй аймгийн өвчтэй багийг хожиж аваргын алтан медаль хүртлээ. Ховд Алтан Барс баг лигийн дэд авраг боллоо. Өсвөрийн болон Ахмадын ангиллж Ховдын волейболчид тэргүүлсээр байна. Эмэгтэйчүүдэд хүндэтгэн баярлуулав. Олон улсын эмэгтэйчүүдийн баярыг тохиолдуулсан Ховд аймгийнхаа илбэрэлт ээжүүд, эрхэмсэг бүсгүүчүүд түнхэл үзүүлж, жаргалантын эмэгтэйчүүд нэгдсэн арга хэмжээг аймгийн эрхтэн хөдөлгөөний хурл, засаг дарга, жаргалан сумынхантайгаа хамтран зохион байгууллаа. Энэ үеэр гишүүний ажлын албанаас 1,000 эмэгтэйд 1,000 сарнай бэлэглэж, сандаг сангаас сумдын малын эмэгтэйчүүдэд үлгэр жишээ эмэгтэй өргөмжлөл гаргаж, аз жаргал амжилт үтээлийн дэдийг хүссэн. Үйлс тэжээлийн тусламж үзүүлв. Улсын хурлын гишүүний ажлын албанаас уламжлал ёсоор манхан мөс алтай үеинч буян сумдад ажиллаж, хөдөөгийн сум багийн иргэдэд төсөл хөтөлбөрт хэрхэн хамрагдахлаар сургалт хийлээ. Мөн энэ үеэр сумдын ерөнхийлөг удирдлагын сургуулийн нэг ангид иж үрэн ширээ санал гардуулж, тойргийн 5 сумын иргэдийн дунд уламжлал дээлтэй Монгол цэнгүүнээ зохион байгуулв. Мөн хаврчилт хүндэрсэн сумдын малчдад үнэгүй болон хөнгөлттэй үнээр үүс тэжээл олголоо. Нарны баяр Навриз. Олон эсний үлгийн нутаг Ховд аймгийнхаа казах иргэдийн дунд Навризын баярыг ёс төгөлдөр тэмдэглэн өрүүлэхэд нь байнга дэмжлэг үзүүлдэг. Тухайлбал Навризын баярыг өгтөн хүүхэд багчуудын дунд домрын тэмцээний жил бүр уламжлал болгон зохион байгуулж байна. Босоо заяатай Монгол. Босоо заяатай Монгол хүүхдийн бүхэн барилдааныг жаргалан цумын 1-р зэрлэг
аймгийн бид нэмэр спортын оролтой хамтран жил бүр уламжлал болгон зохион байгуулж байна. Оюуны их сорилго, олон төрөлт олимпиад, ховд аймгийнхаа хүүхд залуусан сурах орчин сайжруулах, оюун мэдлэгийг хөтлөх зорилгоор оюуны их сорилго, олон төрөлт олимпиадыг жил бүр уламжлал болгон зохион байгуулж ирлээ. Эсэлтийн шалгалтын өмнө их сорилго улсын олимпиадад оролцогчдын хэмжээ улам өргөцсөөр байна. Шин алхам ном гардуул. Жил бүрийн хавар ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн зурагчдад эсэлтийн ерөнхий шалгалт амжилттай өгтөн туслах шин алхам ном гардуулах ажил уламжлал болон тогтоод байна. Ховдын түүчээ АСК. Ховд аймгийн нутгийн зөвлөлийн дэргэдэх ховдын түүчээ оюутны холбооноос уламжлал ёсоор оюутан залуусынхаа тунд АСК тэмцээний жил бүр уламжлал болон зохион байгуулж байна. Ховдын иргэдийн спортын 10 дугаар наадам. Ховд аймгийн нутгийн зөвлөлөөс уламжлал болон зохион байгуулдаг ховд иргэдийн спортын 10 дугаар наадмыг Уинч Манхан Мөнх Архан Дууд Сумын нутгийн зөвлөлүүдтэй хамтран зохион байгууллаа. 10 дахь удаагийн спортын наадам Ховд аймгийн Сум Сумын төлөөлөсөн 90 багийн 1500 гаруй тамирчин медалийн төлөө ирчүүж ахвалсан байгаа сөрөн өрсөлдөж ховдчууд ямар өвдтэй, ямар эрчтэй, ямар хүчтэй батлан харуулсан юм. Загчин төмний наадам Сандаг санг Ховд аймгийн Мөс Сумын засаг дарганы 5 газартай хамтран Мөс Сумд загчин төмний наадмын 2 дахь удаагаа зохион байгуулж язгуур урлагийн өвдөлтөд загчин ардын дуу гүжиг, гуур цуур, эрүүл магтаал, бибилэг амн бэлгээ гайхуулан өрсөлдлөө. Өвлийг өнтөө давын зөвлөг бол. Ховд аймгийн засаг дарганы 5 газар, хүн сэдэв аж ахуйн газар, мал эмнэлгийн газар, онцгой байдлын газар, хөдөлмөр халамж үйлчилгээний газар, нийгмийн даатгалын элчтэд амдарч Алтай буйнд, Манхан, Мөсд, Уйн суманд малчтын зөвлөгөө зохион байгууллаа. Энэ үеэр өвлийг сүрэг тарган мал мэд авахын тулд малчд болон сум орнуудыг бэлтгэлээ эрхэн базаа юун дээр анхаарахлаар зөвлөлдөж зөвлөмж аргалаа. Мөн 5 сумын хонин сүргийн бүтцийг сайжруулж ажил шимийг нэмэгдүүлэх үүднээс дорнодын сэргэлэн сумаас авчирч Алтай сумд нутгшуулсан үзмчин үлдрийн илүү ноглом 400 утсыг малчтад гэрээгээр өгөх ажлыг зохион байгууллаа. Шинэ ховдын хөгжлийн хөдөж багшийн хөгжлөөс улсын хөгжил эхэлнэ. Гишүүний ажлын албанаас ховд аймгийн боловсрол соёл урлагийн газар ховд аймгийн залуу багш нарын холбоотой хамтран шинэ ховдын хөгжлийн хөтөлбөр сургалт зөвлөгөөнд зохион байгууллаа. Шинэ ховдын хөгжлийн тулгуур гишүүний ажлын албанаас төрийн албаны зөвлөл удирдлагын актинтэй хамтарч Алтай буйнд, Манхан, Мөсд, Уйн сумдын 400 гаруй төрийн албан хаагчтай хамруулсан сургалт зөвлөгөөнд зохион байгууллаа. Энэ үеэр Монгол Улсын Үндсүүлэлт орсон нэмэлт өөрчлөл, төрийн албаны тухай хууль, төрийн албан хаагчийн ёс зүй, хандлагаа өөрчлөхөн зэрэг сэдвээр сургалт хийлээ. Шинэ ховдын залуус чуулган зоригтой, зоригтой, зарчмантай залуу хүн амжилтад хүрдэг. Ховд аймгийн нутгийн зөвлөл, Ховд аймгийн зэрэг сумын нутгийн зөвлөл болон Ховдын төвчөд төрийн бус байгууллагаас жилүүрийн намар Ховд аймгаас Улаанбаатар хотод сурч байгаа оюутан залуустайгаа олон улсын найрамд туслан танилцж, нөхөрлөж, нэгэн өдрийг дусамж дүүрэн өнгөрүүлдэг уламжлалтай. Энэ удаагийн шинэ Ховдын төвчөд чуулгуулцалтад 450 гаруй оюутан залуу самрагдж, карьер хөгжлийн төв золууэр ама Анлог Батрастыг хамтран бүтээж бат найрамд лувсан дэрс нарын сонирхолтой илтгэлийг сонсож тариг сэтгэлээ цэнгэллээ. Ховдын төвчөд залуучуудын холбооны тэргүүнээр хар урд их сургуулийн төгсөгч Unlock Podcast зохиогч Бат Найрамд ажиллахаар боллоо. Парка гойцгой уралдаан дүнгээ гаргалаа. Одоогоос 9 жилийн тэртээ Ховд аймагт парк байгуулахаар санаачилж ажил хэрэг болсон. Парка гойцгой болцолт уралдаан зарласан. Энэ уралдаанд 30 иргэд аж ахуй нэгж оролцсоноос олон зуун мод тарьж, усан оргилуур хийсэн ажлаараа Баян цан компани хамт олон тэргүүн барьж, Nissan Martin цоошин суудлын автомашины эзэн боллоо. Мөн өнгөрөх жил улсын төсвийн 400 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар паркта нэмж шин тоглоом үүсгэрлүүлэг, гэрэлтүүлэг тавих, зарим хуучин тоглоомын сэргэн засварлах ажлууд хийгдлээ. Чөлөөт бүхэн төрлөөр Токио 2020 Олимпийн анхны эрхийг авчирсан тулгадаа урам өглөө. Эрэгтэйчүүдийн 65 кг жинд үндэсний шигшээ баг, Аслан клубын тамирчин олон улсын жинэ мастер тулга маань Монголын чөлөөт бүхэн тамирчдаас Токио 2020 зуны Олимпийн их наадмын анхны эрхийг авчирж, ховд зон хотол монголчуудаа баярлуулсан. Тамирчны алдар хямдхан олддоггүй. Алдрын оргилд хүснийхэн дараа биш, өмнө нь урмаа шагнах нь илүү хэрэгтэй ч хилцдэг. Тиймээс чөлөөт бүхэн үндэсний шигшээ багийн тамирчин тулгад Токио 2020 Олимпийн наадамд амжилттай оролцохыг хүсч, гэмцэг гишүүний гэрүүлээс 2 өрөө орон сууц бэлгэллээ. Мөн олимп хүртэл сар бүр 2 сая төгрөгийн цалин өгч байгаа шийдвэрлэлээ. Ховдчууд, хотол монголчууд нутгийн хөөгийнхээ дээлийнхэн захыг мөшгөн үнэлцэн тоглох Токиогийн олимп айшгүй. Хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт. Ховд аймаг сүүлийн 3 жил дараалан улсын төсвийн хөрөнгө оруулалтын хэмжээгээр улстай ихний 3 байранд орлоо. 2019 онд Жаргалан суманд яйсэл цэцэрлэгийн цогцлбор ашиглалтанд орлоо. Жаргалан сумын Наранбагт 2-5 насны 150 хүүхэд, 1.2-2 насны 75 хүүхэд хүлээв хүчин чадалтай 16 дугаар цэцэрлэг ашиглалтанд орж нээлттэй хийлээ. Төсөв хүндхэн байсан ч хүүхдийн төлөө ажлыг гацааж болохгүй гэж чармайн зүтгэсний хүчээр энэ ажил бүтлээ. Улсын төсвийн 2.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар ийхүү 225 хүүхдийн багтаамжтай яйсэл цэцэрлэгийн цогцлбор баригдсанаар Наран, Аршан төгийн 1200 гаруй өрхийн болон бусад багийн 1.2-5 насны хүүхэд багчууд аяд тухтай орчинд
сургуулийн өмнөх боловсрал эзэмших боломж бүрдлээ. Жаргалын сумын 7-р сургуулийн 100 хүүхдийн дотор байр урлагийн заалны шинэ барилга ашиглалтанд орлоо. Энэхүү 2018 оны улсын төсөв тусгуулсан ажил жилийн дараа бодит биелэлээ олов. Жаргалын сумын хамгийн ажиллагдсан багууд болон хөдөөгөн машины хүүхдүүд олчлон суралцдаг 7-р сургууль маань энэхүү өөр ингэсэн дотор байр зориулалтын урлагийн заалтаа боллоо. Энэхүү ховдод спортын болон урлагийн төрөлцсөн сургуультай сургууль байгуулагдах эхлэл тавигдав. Ховд аймгийн прокурорын барилга ашиглалтанд орлоо. Үйл сахиулж, гиндэрэг зэрчлэлтэй дэмждэг хүмүүст ажлын байрны ая тух туйлаас чухлаа. Тийм ч учраас эдийн засаг хүндэрсэн эгзэгтэй үж хойш тавилгүй зүтгүүлж, гишүүдэд тойрог тувайлсан төсвөө санхүүжилтийг нь шийдэн байж, энэхүү ашиглалтанд орууллаа. Азийн хөгжлийн банкны 13 сая долларын санхүүжилтээр Ховд аймгийн бүсийн онцлог эмчилгээний төвийн өргөтгөлийн барилга баригдахаар боллоо. Ховд аймгийн бүсийн онцлог эмчилгээний төв бэхжүүлэг, ажлагдсан баруун бүсийн иргэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах гэж хотыг зорж, зардал чиргэл гаргалгүй ховдод эмчлүүлэх нөхцөл боломжийг бүрдүүлэхэд 2012 оноос хойш анхаарал хандуулан ажиллаж байна. Үүний үр дүнд Бельгийн засгийн газрын дэмжлэгтэйгээр Ховд аймгийн бүсийн онцлог эмчилгээний төвд шаарлалтад тоног төхөөрөмж нийлүүлэх төсөл амжилттай хэрэгжиж байна. Одоо харин Азийн хөгжлийн банкны хөнгөлөлттэй зээлээр өргөтгөлийн шинэ барилга байгууламжтай болох боломж ийхүү бүрдлээ. Мижил цэцэрлэг түрээлэнгүүд байгуулав. Гэр хорооллолд гэгээтэй зүйл байгуулж болдгийн бодит жишээ болгож, аймгийн төвийн жаргалын цумын бичигт тахилт багуудад бичил цэцэрлэг түрээлэн байгуулах ажлыг хийж, иргэд амарч тухлах, хүүхэд залуус тоглож наадах орчин бүрдүүллээ. 2020 онд Манхан суманд цэвэр усны даралтад самхаг сум хүүхдийн цэцэрлэг ашиглалтанд орно. 2019 онд Мөс суманд борж олон төмөр бетонгүүр ашиглалтанд орлоо. Ерөнхий боловсролын сургуулийн их засвар хийгдлээ. Булган ховд жилийн босоод ангилгийн автосамтай Мөс сумын холбоо 24 км хатуулжилтай автосам энэ онд бүрэн ашиглалтанд орно. 2019 онд Үйн суманд 04 шугамын шинжил хийгдэж дууслаа. Үндний ус хангам сайжруулах ус цэвэршүүлэх тоног төхөөрөмж тавигдав. 2020 онд цагаан эргийн услахын системийн ажил бүрэн дуусна. 2020 онд Алтай суманд 320 хүүхдийн судалтай сургуулийн өргөтгөлийн барилгын ажил дуус ашиглалтанд орно. Бодомч ангиртын голын 40 уртаж метр төмөр бетон гүрийн ажил бүрэн дуусна. 2020 онд Буйн суманд 240 хүний судалтай соёлын төвийн барилга баригдаж дуусна. Шинэ ховд, шинэ ирээдүй. Үсэл тэмүүлэл, хөгжил дэвшил дагуулах шинэ ховд хөрөнгө оруулалт хөгжлийн 2-р чуулганд үр дүнтэй боллоо. Ховдчууд 10-р жилийн өмнө мөрөөдөлтөд байсан 1300 км хатуучилтай автозам, эрчим хүчний нэгдсэн шугам сүлжээ, бос дулааны станц зэрэг дэд үтсийн асуудлуудаа бүрэн шийдсэн бол одоо байнгын ажлын байр, ашиг орлого, хөгжлийн томоохон гарц уламж бий болгох Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станц, цементийн үйлдвэр, ховд агропарк, үйлдвэр технологийн парк, Ашаанда сайхан амьдрахгүй зэрэг нийт 60 гаруй төсөл хэлбэр та бидний шинэ үе, шинэ ховд руу хөдөлж байна. Шинэ ховд инкубатор төвийн нээлт боллоо. Тов нэгээс эхэлж их 80 төрдөг шиг тэр бүмийн ашигтай бизнес жижигээс эхэлж үндэсний хэмжээний үндэстэн дамсан болдгоо. Бижил гарааны бизнесийг дэмжих шинэ ховдын бизнес инкубатор төвөөс олон үйлдвэрлэгч төрхөн гарцаагүй. 40,000 ажлын байр бий болгож, Ховд аймгийн дотоодын нийт үйлдвэрийн 2 дахин нэмэгдүүлж, 800 тэрбум төгрөг түргэх шинэ ховдыг цуслах 67 төслийг хэрэгжүүлэхээр болоод байна. Баруун бүсийг импортын хараат эрчим хүчнээс салгаж, 10 дахин хэм дүнтэй цахилгаанаар ангах Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станцын техник эдийн засгийн үйлчлэл боловсруулагдаж, усан цахилгаан станц баригдах газрыг засгийн газрын улсын тусгай хэрэгцээнд авч, санхүүжилтийн их усрыг шийдвэрлэн, барилга байгууламжийн ажил хийгдэх тусгай зөвшөөрлийг олгосноор энэ онд олон жил яригдсан их хөтэн байгуулалтын ажил эхлэх түүхэн боломж бүрдлээ. Жилдээ 300 мянган тонн цемент үйлдвэрлэх ховд эко цемент үйлдвэрийн төсөл хэрэгжиж эхэлсэн бөгөөд 2021 онд ашиглалтанд орох бол 50,000 тонн газрын тос боловсруулах ба хүчин чадал нээлтийн үйлдвэрийг ижил төвийн нутаг дэвсгэрт байгуулахар болж, техник эдийн засгийн үйлчлэл боловсруулагдан үйлдвэр байгуулах газрыг олголоо. Эрчим хүчний мал аж ахуй газар дарайлан хөгжүүлэх ховд агропарк, ховд үйлдвэрлэл технологийн паркийн хүрээнд байгуулагдах малын гаралтай түүхийд мах харшир, ноос ноолуур, дайвар үтээх түн боловсруулах үйлдвэрүүдийн зохицуулалтын эхний төслүүд эзэнтэй болж, гэр оролтын айл өрхөж чиглэсэн Хашаанда сайхан амьдрахгүй төсөл, бичиг тахилт, Баатарын хайрхан багуудад хэрэгжин, ирээдүйд ховд хотын гэр оролтын 5200 айл өрхийг бүгдийг нь хамруулахар хэлүүлэгдээд байна. Түүнчлэн шинэ ховдын тээвэр логистик, аялал жуулчлалын төслийн танилцуулга хийгдэж, бодит ажил хэрэг болох эхлэл тавигдлаа. Ховд аймагт эко, этно, экстрим 3 дугаар аялал жуулчлал хөгжүүлэх, гэмдэжийн сургалтын сургууль байгуул, ховд олон улсын нисэх онгоцны буудал байгуулах томоохон төслүүд гараанаас хөдлөлөө. Ийхүү ховд аймагт 1200 км хатуучилтай автозам, эрчим хүч дулааны нөөц уламж, газар нутаг байршлын давуу талуудтай түшиглэн шинэ ховдыг бүтээх үйлс амжилттай өргөжилж байна. Энэ бол шинэ боломж, шинэ эргэлт, шинэ ховдын эхлэл, гэрлэг гэгээтэй ирээдүй. Улсын хурлын гишүүн
Төрийн байгуулалтын байнгын орооны дарга бямцаг санаачилж эхлүүлсэн энэ бүх ажлаа эрчимжүүлж, ховдчуудтайгаа хамтран бүтээснээс эхийг бүтээж, хийснээс эхийг хийж хэрэгжүүлэх уран зоригоор дүүрэн байна. Шинэ ховдын шинэ ирээдүй гэрэл гэгээтэй байна. Thank you.